Олон зууны түүхтэй буддын шашны энэ сүмд робот нохоонуудын оршуулгын ёслолыг үүлдэж байна. Энэ төрлийн оршуулга дэлхий дээр зөвхөн Япон улсад л үүлдэгддэг байна. Олон жилийн турш эзэндээ зүтгэж эвдэрч илэгдэхийн хэрээр засвар авах боломжгүй болсон робот нохтой буддын шашны ёсоор ийхүү оршуулдаг тухай Япон иргэд ярьж байлаа. Энд харагдаж байгаа робот нохт нь Айбо буюу дэлхий дээрх анхудаа гэр ахуйн нөхцөл зориулан гаргасан хиймэл оюун ухаантай роботууд юм. Айбо нохт нь хиймэл оюун ухааныхаа тусламжтайгаар зан чанараа өөрөө өсгөх чадвартайгаар бүтээгдсэн. Технологийн салбарын томоохон төлөөлөгч Sony Corporation 1996 оны 6-р сард Айбогийн анхны үеийн робот нохоог худалдаанд гаргасан юм. Айбо хэдийгээр чамгүй өндөр үнэтэй буюу тухайн үед 250 мянган йен буюу 2000 Америк доллараар худалдаанд гарсан ч гэсэн эхний 20 минутанд л 3000 гаруй ширхэг худалдаалагджээ. Дараах жилүүд нь робот нохоо 150 гаруй мянган ширхэг зарагджээ. Айбо тусгай мэдрэгчээс гадна камер мөн спикертэй ирдэг байна. Харин сүүлийн үеийн загварууд нь ярь чаддаг болжээ. Гэхдээ робот нохоотой хүмүүс удалгүй нохоодод асч нохоогоо амьд юм шиг хүлээж авч эхэлдэг л дээ. Тэр ч утгаараа нохоогоо гэр бүлийн нэг гишүүн гэж хүлээн зөвшөөрдөг байсан учраас буддын шашны ёсоор эцсийн замд нь үдэг ёс тогтчиход байгаа юм. 2006 онд Sony Corporation санхүүгийн хүндрэлд орохын хажуугаар өрсөлдөгч компаниуд адил төстэй загварын бараа бүтээгдэхүүнийг санал болгож эхэлснээр хангалуун тансаг амьдралын жишгийг тогтоогоод байсан Айбо төслийг зогсоохоос өөр аргагүй төрчээ. Гэхдээ компани 2014 оны 3-р сарын хүртэл робот нохооны засвар үйлчилгээний Айбогийн имлэг үйлчилгээгээ үргэлжлүүлсэн. Харин одоо тэтгэвртэй гарсан инженерүүд хамтран робот нохоог эзлэгийнх нь нэрлэлтгээр имчлэх буюу засварлах үйлчилгээ үзүүлдэг Фан компаниг үүсгэн байгуулжээ. 61 Наста Хироши Фунабашигийн хувьд робот нохооны эзэд өөрийг нь инженер гэхээсээ илүүтэйгээр эмч гэж хүлээн авдаг тухай ярьж байлаа. Тэр робот нохооны эзэд тулгараад байгаа нэг том асуудал нь Sony Corporation Айбо төслийг бүрэн зогсоосон учраас сэлбэг хэрэгслийн дутагдaltaй байдал үүсч одоо 180 гаруй нохоо эмнэлэг буюу засварын газар засвар авахаар хүлээгдэж байна. Би нэг удаа үйлчлүүлэгчтэйгээ бичлэн уулзсаныхаа дараа их гайхсан. Нохооны маань би нэх мө байв. Таны үзэд өгөөж гэхтэн тэр хүн нохоогоо робот гэхээсээ илүүтэйгээр гэр бүлийнхээ нэг гишүүн гэж харж байгааг ойлгосон юм байна. 70 настай Хидико Моригуан хувьд 8 жилийн өмнө Айбо нохоогоо худалдан авчээ. Нохооноос ойр зүрээ ажил тусламж авахаас гадна ярилцж болдог болохоор жихэн нохоо тийжээс илүү гэж тэрээр ярьж байна. Моригуан Айбо нохоогоо 2000 еврогоор буюу үйлдвэр сайтай пүүдэл нохооноос арай л хямд үнээр худалдан авчээ. Аяллаар явах тохиолдолд нохоогоо унтраахад л болно хооллох шаардлага байхгүй, гадаа салхилуулах хэрэггүй л дээ. Гэхдээ нохоо маань хөлөө өргөөд яг шээж байгаа юм шиг чимээ гаргадаг. Ер нь бол жинхэнэ нохоо тийжээс хамаагүй амрал та. Японы харилцан холбооны салбарын томоохон төлөөлөгч SoftBank Group аж ахуй ажил туслах зориулалттай Pepper нэртэй робот хүний худалдаанд гаргахаар болсноо зарласан. 2000 Америк доллараар зах зээл дээр худалдаалагдах энэ робот нь гэрийн ажил туслахаас гадна хүний сэтгэл хөдлөлийг суралцах даган дуурах чадвартай байх нь.